авьяаслаг багчууд нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд авьяаслаг өргөн охтуудтайгаа танилцъя. Сайн уу найзуудаа? За. За, хэн гэдэг билээ танилцъя. Гэгэнэ. Гэгэнэ хэдэн настай? 8. 8 настай. За, манай найз хэн гэдэг билээ? Ингэчин. Ингэчин хэдэн настай? 5. 5 настай. Манай дараагийн найз хэн гэдэг билээ? Гэрэлмаа. Хэн гинэ? Гэрэлмаа. Гэрэлмаа хэдэн настай? 5. Аа, 5 настай. За, ингээд авьяаслаг охтуудтайгаа хамтдаа буудан дээрээ суугаа ярилцах уу? За, тэгээ буудан дээрээ орж ийн. За. Манай найзууд чи өнөөдөр ямар ямар авьяасны ирсэн билээ? Би харин дуу, дэ, шүлэг. Дуу, шүлэг, бүжиг юм уу? Аха. Аа, Би за. бас дуу. Дахиад бас дуу юм уу? Би ансаг Хөөх, ямар их юм бэ? Авьяасаа сайн бэлдсэн үү? бэлдсэн. За, сайн байна. Яагаад ер нь манай авьяаслаг багчууд нэвтрүүлэгт ормоор санагдсан? Харин гоё хүүхдүүдэд бэлэг мэлэг өөрийгөө танилцуулаад тэгсэн болохоор нь гоё санагдаад орсон. Хүүхдүүд аха. Би бас зурагтаар гараад байхаар нь би зурагтаар гарах дуртай болохоор гоё санагдаад. Аа. Манай найз яагаад ормоор санагдсан юм бэ? Та нар өөр нэвтрүүлэгт орж ирсэн үү? Орж байгаагүй. Орж байгаагүй. Анхных нь нэвтрүүлэг анхных нь тайз юм байна шүү дээ, тийм ээ? Тийм. Ястай гоё юм аа. За. Та гурав гурлаа найзууд уу? Сая танилцсан юм уу? Сая танилцсан. Сая танилцсан. Аа, за. Та гурав хоорондоо танилцсан юм уу? Танилцсан. Тэгэд найзууд болцсон аа одоо? Аа. Манай найз чинь хэдэн настай гэлээ? Би харин 5. Би 5 настай. Цэцэрлэгт явдаг юм шүү дээ, тийм ээ? Аа, за манай нөгөө найз хэд 8 настай 3 дугаар анги. 3 дугаар ангид хөөх сургуульд явдаг юм байна. Сургуульд явах ер нь гоё юм уу? Гоё. Юу нь гоё юм? Математик тэгээ бас биеийн тавин монгол хэл гоё. Хөөх чи онц сурдаг баха тий? Ямар гоё юм бэ? Манай найз хэдэн настай гэлээ? 5. 5 настай. Цэцэрлэгт явдаг тий? Тийм. За цэцэрлэгт явах ер нь юу нь гоё юм? Цэцэрлэг дээрээ юу хийж өнгөрүүлж байна? Гоё тоглоод хичээл хийгээ. Би ангийн найзуудтайгаа тоглох гоё юм. Тий. Надад чигшин. Чи ч гэсэн тийм байдгүй. Аа. Манай найз чи ер нь ямар ямар авьяас үзүүлэх вүлээ? Дуу шүлэг аншиг. Дуу, шүлэг, ансаг. За. Та гурвын хамгийн сайн хийж чаддаг зүйл юу вэ? Бүжиг. Бүжиг бүжиглэх үү? Аха. Манай найз их Дуу. дуу дуулах юм уу? Ямар гоё юм бэ? Одоо тэгвэл та гурав гуруулаа хамгийн сайн хийж чаддаг зүйлээ энэ тайзан дээр үзүүлэх нь шүү дээ, тийм ээ? Тийм. Тийм. Би та гурын авьяасыг үзнэ гэхээс бүр хүлээж тэсгүй нэ. Найз нь болохоор хамгийн сайн хийж чаддаг зүйл аяг угаах штэ. Та гурав гэртээ аяг угааж гэрээ цэвэрлэж тусалдгүй. Тусалдаг ээж аваа тусалдаг. Яаж тусалдгийг? Дүүгээ хараад нөгөө ээжийг унтуулж байгаа дүүгээ хараад хаваа шүтээ гэрээ тэгэл тоглоом уураадаг. Хөөх ямар мундаг юм бэ? Дүү чи хэдэн настай? Нэг. Нэг настай юм уу? Аа, тэгвэл арай алхаж ярьж чадаагүй байгаа юм тийм ээ? Алхан тэгтээ жоохон ярина. Тийм үү? Одоо гүөх гэж байгаа. Манай найз гэртээ яаж тусалдгийг? Би харин ээж аавдаа туслаж тэгээд хогоо шүрддэг. Чи гэртээгээ хин хинтэйг амьдэрдэг? Ам бол дөрвөл аавтайгаа, агаатайгаа, ээжтэйгээ би дээр. Агаа нь хэдэн настай? Агаа маань 11. Тэгээд 5 дугаар анги. Аа. Манай найз гэртээгээ хинтэйгээ амьдэрдэг? Ээж аав дүү анаа. Ээж аав дүү анаатайгаа гэртээ юу хийж чаддаг вэ чи? Хувцаа маш сайн эвхэж чаддгүй. Чаддаг би. Аа, ястаа мундаг хүүхдүүд юм аа. За, одоо тэгвэл дөрүлээ авьяас үзэх үү? За. Авьяас үзүүлэхэд бэлэн үү? За, тэгээ. Найздаа амжилт хүсье. Далуу атштай. За, алинаас нь эхлэх үү? Ансаг. Ансаг таалт юм уу? За, тэгээ гурлаа хамтдаа даашуу заа юу? За. Автор өнгө 80 өмстэй. Тэр үе. Шам. Мөн үү? Мөн. Вау, баяр хүргэе. Газар доор гахаа золзолн тэр үе. Юу юм болоо найзуудаа? Төмөр. Баяр хүргэе. Чи яаж энэ ансгнуудыг мэдээд байна найзаа? Хамт чийжилсэн. Хамт чийжилсэн юм уу? Хүүх та хоёр чинь эгчтэй хоёр юм уу? Тийм. Аа. Тэгээд мэдээд байгаа юм уу? Гэрт багтахгүй гарт багтдаг тэр үе. Түлхүүр. Баяр хүргэе. Өөр ансга байгаа юу? Баг. Найзаа, одоо урагшаа камер руугаа харж гаад тэгээд авьяасаа үзүүлнэ шүү за. За. Хүй найзаа, чи яагаад эгчийнхээ бүх ансганы хариуг нь мэдээд байгаа юм? Хамт чийжилсэн болоо. Аа, хамт зээжилсэн болохоор уу. За, тэгвэл найзынхаа дууг нь сонсцгаад гурлаа хамтдаа найзаагаа дэмжин шүү заа юу. За. За, Наран гэлийн элчтэй сарангой жимэн дэлгэр сайхан хараагаараа дэлхийн ертөнд мишэж байна. Бүвэн сайхан дуугаараа бүх дэлхийг уйраасан. Чинээрэн сэтгэлтэй сүүн далайн ээжимэн Батан гарагт мөртэй оюун суу ээжимэн Цэлмэг тунгалаг царайгаараа цэлмэг тэнгэрт мэлтэж байна. Бүвэн сайхан дуугаараа бүх дэлхийг уяасан. Чинээрэн сэтгэлтэй сүүн далайн ээжимэн. Баяр хүргэе. Ямар гоё дуулдаг юм бэ найзаа. Энэ дууг хэд хоног бэлдсэн бэ? Би анх нөгөө 2 дугаар ангид чийжилсэн байсан. Аа, ястай гоё дуулдаг юм байна. Энэ дууг чамд хэн зааж өгсөн? Ээж аав хоёр. Ээж аав нь уу? За. Одоо ямар авьяас үзүүлэх гэлээ? Бүжиг. За ингээд найз маань хувцас сольчоод хэсэг хормын дараа бид гуравт бүжгээ бүжгэлж үзүүлэх нэ. Тийм ээ? Аа. Dala tu cuerpo alegría Macarena, que tu cuerpo es para dar la alegría y cosas buenas. Dala tu cuerpo alegría Macarena, Macarena. Dala tu cuerpo alegría Macarena, que tu cuerpo es para dar la alegría y cosas buenas. Dala tu cuerpo alegría Macarena. Dala tu cuerpo alegría Macarena, que tu cuerpo es para dar la alegría. Баяр хүргэе. Ямар гоё бүжгэлдэг юм бэ? Энэ бүжгийг хаан сурсан? Хэн зааж өгсөн? Би хавган гэд нэг бүжгийн юунд явдаг. Тэгээ тэр багш маань зааж өгсөн. Аа, бүжгийн сургалтанд уу? Тий. Багш нь хэн гэдгийг? Сод гэрэл. Ястай гоё юм аа. Чи тэгвэл тийм штэ. Аа, багштай гоё энэ завшааныг ашиглаад ийм гоё бүжиг зааж өгсөнд баярлалаа гэж хэлэх үү? Тэгээ За. багштай баярлалаа гоё бүжиг зааж өгсөнд. Та хоёр таалагдсан аа найзуудаа? Таалагдсан. Ийм гоё бүжиг сурахад ер нь хэр их хугацаа шаардах вэ? Хамгийн ихтэй ер нь би 5 хоног л бэлдсэн. Тийм үү? Ястай мундаг юм а тийм ээ? Тий. За, одоо тэгвэл дараагийн найзынхаа оюусыг үзэх үү? За, тэг манай найз хэн билээ? Гэрэл маань. Гэрэл маань найзынхаа оюусыг үзэх үү гурлаа? Тэгээ. За, тэгье. Найздаа амжилт хүсье. Одоо ямар оюус үзүүлэх гэлээ? Дүү. Дуу дуулна тийм ээ? За, өөртөө итгэлтэй гоё чанга дуулаараа камер руугаа харж байгаад заа юу? За. Гурлаа найзаагаа дэмжин шүү за. За. За, амжилт хүсье найзаа. Аавын дурасан аавын хүүдээ би астан шрасын шаншат ачтай үедээ би миний аавын сэтгэлтэй Монгол сайхан нутаг минь бүхлээрээ магтаах. Ээжийн дурасан Ээжийн охиндоо би эрдэнэс шараалын сонсоод ихийн үстэй би миний ээжийн ураас шалаанан Монгол сайхан нутаг минь бүхлээрээ магтааг хөөх Монгол орны хүлхийн ян дээр өшөө Цэлгэр нэмэн талынхаа Чингэг уснаас ундаасан цаваас хэрэглэн хүүгийн сэтгэлдэн Монгол сайхан нутаг минь бүхлээрээ баттаг. Баяр хүргэе. Ямар гоё дуулт юм бэ найзаа. Дууг нь хэн зааж өгсөн юм? Багш. Аа, цэцэрлэгийнх нь багш юу? Тий. Аа, багш нь хэн гэдгийг? Төмөлөө багш. Аа, за тэгвэл багшдаа баярлалаа гэж хэлээ дэх үү? Тэгээ. За. Гоё дуу дуулж өгсөн багшдаа баярлалаа. За, одоо өөр ямар аюус байгаа лээ? Шүлэг унших уу? За, одоо гоё чанга уншин шүү. За яа найзаа. Ямар шүлэг унших юм? Алин мэдэж гин үү? Ямар шүлэг уншихыг нь? Мэдгүй аа мó. Хоёр хамт бэлдээг юм уу? Үгүй, энэ цэцэрлэг дээр сурсан. Аа, цэцэрлэг дээрээ бэлдээдсэн юм уу? За, камер руугаа харж гаад ямар шүлэг уншихаа хэлээнэ найзаа. За, би танаар. За, амжилт гэсэн найзаа. Зоригтой чанга уншин шүү. За юу. За. За. Биеийн тамир хийвэл бие чирэг болон эрүүл чирэг явбал ээ за баярлан. Биеийн тамир хийвэл бие чирэг болон өдөр чирэг явбал хүн бүхэн баярлан. Биеийн тамир хийвэл бие чирэг болон эрүүл чирэг явбал их орон баярлан. Баяр хүргэе. Биеийн тамир хийвэл эрүүл чирэг байх нь шүү дээ, тийм ээ? За. Өөр ямар аюус байгаа вэ? Ансах таах уу? За. За тэгээ гурлаа тэгвэл хамтдаа ансах таах уу? За. Чи дүүгээ ямар ансах таалахыг мэдж байгаа юу? Мэдж байгаа. За тэгвэл чи хариултыг хэлэхгүй шүү. За. Бит хоёр таа. За. Таалгаараа найзаа. Нүлгүй байж үлэг, хүлгүй байж авдаг тэр юу вэ? Үл. Мөн үү? Мөн. Баяр хүргэе. Чин хариуг нь мэдчихсэн тийм ээ? За, өөр ансаг байгаа юу? Байгаа. Таалгаарай. Түндгэр өвөн түмэн жадтай тэр юу вэ? Юу вэ найзаа? Түндгэр өвгөн түмэн жадтай. Их чин хариуг нь хэлэхгүй шүү заа юу. Бит хоёр таа. Амтан штэ тийм ээ найзаа? Амтан байдаг. Ийм сте хатгадаг. Зараа. Мөн үү? Мөн. Баяр хүргэе. За, өөр ансаг байгаа юу? Болцсон уу? Аяас үзүүлсэн найздаа баяр хүргэе. За, одоо дөрвөлээ хамтдаа хинээ аясыг үзэх гэлээ? Миний. За, тэгээ аяасаа сайн бэлдсэн биз дээ. Манай найз чинь зөндөө их авьяастай тийм ээ? За, амжилт хүсье найзаа. За. Найзаагаа тайзан дээр урьж гин. Эхлээд би дуугаа дуулъя. За, тэгээрэй найзаа, жоох урагшлаа зогсож. Адилхан би гэдэг дуу. За, амжилт хүсье. За, найзгамнууд минь автай адилхан миний чи хэчтэй дэлхээ хөрхөн дүү минь ах ичтэй усны туслалыг адилхан да. Аав ээжийн хайраас төсөн би ах ээжийн хайртай дүү минь өвөө минь хэрийн ач зэ өмбөхө алтан уян би дүүгээ өхөр дөхөний гар хөгжилтөн буйд миний хөлөө өвөөгийн бэрэг набуусан би эмээгийн дэлбэрэх өссөн би аав ээжийн хайраас төсөн би ах ээжийн хайртай дүү минь өвөө минь хэрэг ач зэ өмбөхөн алтан уй би Аав ээж хайраас тусан би ах их чи хайртай дүүми өвөө минь хэрэн ач зэ өмбөх алтан уян би адилхан би. Баяр хүргэе. Манай найз чи ер нь хинтэйгээ адилхан юм бэ? Би юу? Тийм. Харин ээж ээжтэйгээ адилхан. Ээжтэйгээ юу? Аа. Нүд нь хинтэйгээ адилхан юм. Нүд маань аатайгаа. Аа, чихэн хинтэйгээ адилхан бэ? Ээжтэйгээ. Аав ээжтэйгээ хоёулантай нь адилхан юм уу те? Аа. За. Би хинтэй адилхан байна найзуудаа? Та хөөрхөн хүн шиг харагдаж байна. Хөөрхөн хүн шиг харагдаж байна уу? Баярлалаа. За, манай найзын дараагийн авиас нь юу лээ? Шүлэг. За, амжилт хүсье найзаа. Манай наслал гэдэг шүлэг. За, Өндөр сайхан байшинтай, өргөн сайхан далбаатай, түүх туршлын хөшөөтэй, таримал ногоон цэцэрлэгтэй, түг төмөө хүнтэй, төрийн ялам хямтай, ардын олон зургуутай, айж үйлдвэрийн түүхтэй, олон жилийн түүхтэй, Улаанбаатар нийслэл олон бидний хөрчээ, өргөцөн мөнгөцөө хот. Баяр хүргэе. Энэ шүлгийг хэр хугацаанд бэлдсэн бэ найзаа? Би юу би харин урд нь бас жийлсэн. Авьяасаг багчууд орно гэ өчигдөр тэгээ бэлдсэн. Өчигдөр гүн үү? Хөөх, ястаа мундаг юм а тий найзуудаа. За. Аа, одоо тэгвэл ансах таалгах байлоо. Аа. За, гурлаа одоо хамтдаа тааш үзье. За. Залгах ангаа хамтаа залгах хоолойгүй тэр юу вэ? Юу юм бол та хоёр мэдэж гин үү? За, гурлаа заавал тааш үү заа юу? Мэлхий. А? Мэлхий. Мөн үү? Биш гинэ. Ангаа хамтаа Залгах хоолойгүй. хоолойгүй. Аа. Амьгүй зүйлт тийм ээ найзаа. Тийм. Ингээд юм хайчилдаг. Хаач. Хайч. Зүг бай. Баяр хүргэе. За, өөр ансаг байгаа юу? Бага. Таалгаарай. Эргий чинээ бити э эр хонгор дуутай. Тэр юу вэ? Юу илээ? Би энэ ансгыг сонсч байсан юм байна. Гэхдээ хариултыг сайн мэддэггүй. Та хоёр мэдхүү? Мэдгүй. Чи бит гурав жоохон төхүүлээд өгөөч найзаа. За ингээд нисдэг. Төсөн мөртлөө шар өнгөтэй амтан. Болжмор. Шар өнгөтэй гэж штий. Хар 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 шар. Хар шар өнгөтэй гинэ. Та хоёр сайн боддоо. Би бараг л таачлаа. Шар өнгөтэй төсөн мөртлөө хар шар өнгөтэй төсөн мөртлөө нисдэг. Аха. Төсөн мөртлөө амтан. Хар шар өнгөтэй нисдэг амтан гинэ. Тий. Хар шар өнгөтэй. Тэгсэн мөртлөө нисдэг. Тэгсэн мөртлөө амар чанга. Хоёлаа дугуйрч үзүүлэх үү? Яаж дугуйрдаг вүлээ чи мэдгүй? Гэж дугуйрдаг. Аха. Та хоёр сонссноо сая дууг нь гэж дугуйрдаг. 100 гарч ирдэг тийм ээ? Зөв үү? Ялаа. Шумул. Шумул. Найзаа, чиний палаажны чи өнгөтэй адилхан юм байна. Тэгсэн мөртлөө харин Тэгсэн мөртлөө ингээд хар шудалтай. Тэг ингээд хатах юм бол амар томордог. зүгий. Мөн үү? Зөв. Баяр хүргэе. За, өөр ансаг байгаа юу? Байхгүй. За, одоо тэгвэл өөр ямар авьяас үзүүлэх вүлээ? Хувцас солино. Бүжиг бүжиглэнтэй. Аха. Манай аяслаг найз маань хэсэг хормын дараа хувцас солиод бид гуравт бүжгээ бүжиглж үзүүлэх нэ. Аз жаргалын амт Ice Mark. I was a ghost, I was alone. 두어진 길 속에. Given the throne, I didn't know how believe I was the queen that I'm meant to be. I lived two lives, tried to play both sides, but I couldn't find my own place. Caught a problem child, 'cause I got too wild, but now that's how I'm getting paid. 끝없이 on stage. I'm done hiding now. I'm shining like I'm born to be. We dreaming hard, we came so far now. I believe we're going up, up, up. It's our moment. You know together we're going. Gonna be, gonna be golden. Up, up, up with our voices. Going to get you so I'm there. Gonna be, gonna be golden. Oh, I'm done hiding now. I'm shining like I'm born to be. Oh, our time, no fears, no lies. That's who we're born to be. Баяр хүргэе. Ямар гоё бүжгэлдэг юм бэ найзаа. Энэ бүжгийг хэн зааж өгсөн юм? Би өчигдөр өөрөө сурсан. Өчигдөрхөн үү? Ямар мундаг юм бэ тийм ээ найзуудаа? Та хоёр энэ бүжгийг мэдэх үү? Мэдгүй. Энэ дууг нь сонсч ирсэн үү? Сонсч байсан. Аа. За, найзаагаа буудан дээр урьж гин. Чи энэ бүжгийг өөрөө YouTube-аас харж сурсан юм уу? Аа. Энэ ямар утгатай дуучны ямар бүжиг юм болоо? Өөрөө тэрийг бүжгэл сурсан. Өөрөө харж байгаа л сурцсан уу тийм ээ? Чи ястаа мундаг бүжиглдэг юм байна. Чи бүжгийн дугууланд явдаг уу? Мэдгүй. Явдаггүй юу? За. Манай хоёр найзад бүжгийн таалагдсан уу? Таалагдсан. Би бүр энэ бүжгийг сурмаар санагдсан. Би ч гэсэн. Хийх нь хэсэг нь гараа яагаадсан бэ? Чи бид Ингэж. гурав цаагаад өгөөч. Ингэж Аа за. Ингээд дээд дээшээ ингэсэн. за. Дээд хажуу дээшээ ингэсэн. Аа ингээд үү? Аа, Тэчингүүтээ доошоо буцаад. Аа. Ястаа мундаг юм а чи. За дөрүлээ тэгвэл дахиад хамтдаа цог хийгээд үзье да. За. Ингэн Ингээд 2 3. Аа, ингийн биш нэ тий. Та хоёр сурцсан уу? Ястаа мундаг аяаслаг огтод юм аа. За тэгвэл дөрүлээ хамтдаа бамбар найзаагаа дуудах уу? тэгье. За тэгье. 1 2 3 и. Бамбра! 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 Сайн уу найзаа? Сайн уу? Сайн уу найзаа? Сайн уу найзуудаа? Сайн. За, дөрүлээ хамтдаа бамбар дээр очих уу? За тэгье. Хоо, яасан хөөрхөн октод вэ? Харин тийм ээ. Өнөөдөр ийм гоё хөөрхөн аяаслаг октод ирсэн. Найзуудаа, та нар хүрд эргүүлэхэд бэлэн үү? Бэлэн. За, нэг нэгээрээ хүрдээ эргүүлнэ те? Тийм. За, хүрдээ эргүүлээд бамбар юм уу? Асуулт хоёрын нэг нь таан шүү заа юу? За. За, за хэн за хоёулаа дөрвөлээ те? За, 1 2 3 и гээд нэг дарна те? Оо, за дарчлаа шүү дээ. За дахиад дараарай. Аа зү. Юу болж Яа! Хэлэн найздаа баяр хүргэе л дээ. Бамбар өчлөө шүү дээ. За. Өстөө мундаг. Ингээд засчих. Мишель За аа. манай найзд очиод бамбарыг аваад өгөөрэй. За тэгье найзаа. За. Хамтдаа явъя. За, одоо хоёулаа чи юу хожмоор байна? Бамбар. За, тэгвэл хоёулаа 1 2 3 и гэж зэрэг даръя тэгүү. 1 2 3 и. За, дахиад дараарай найзаа. За, юу очих болоо? Ее, хоёулаа зохи. Бамбар очлоо шүү дээ, тий? За. За, манай сүүлийн найз. За, асуулт таарах болов бамбар таарах болов яах вэ? Би бамбар таарна гэж бодсон. Аа, тийм үү. За, тэгвэл хоёулаа бамбар тааруулахын төлөө тийм ээ? За. 1 2 3 и. За, дахиад дараарай. Ее, бамбар таарчлаа. Манай гурав ёстой азтай байлаа тий, Мишель. Харин тийм ээ. За. Найзаа займгаа авчих. За тэгээд дөрүлээ хамтдаа суужгаад. Бамбараа. Аа, Авьяаслаг найзуудад маань бамбар дайрмаг өгсөнд маш их баярлалаа. зүгээрээ. Харин ч зөндөө авьяастай найзуудтай би танилцсан болохоор надад үнэхээр их гоё байна. За, баярлалаа найзаа. Бамбар найздаа баярлаа. Баярлалаа. Баярлалаа. Баярлалаа найзаа. Баярлалаа найзуудаа. Баярлалаа. За, одоо авьяас үзүүлсэн гурван хөөрхөн охтуудаа бэлгээ гардуулнаа. Манай найзууд заримгаа түр урдаа ширээн дээрээ тавьчих. За, манай нэвтрүүлгийн ивент тэтгэгч Малай Малайг мэдхүү. Мэдэн. Гарын хөөсөн саван хүүхдийн шүдний. Та гурав гараа сайн угааж шүдээ сайн угаадгүй. Угаадаг. Шүдээ ер нь өдөрт хэдэн удаа угаах ёстой болоо? 3. 3. Гурван удаа тийм ээ? За, авьяасаа мундаг үзүүлсэн найзуудаа Баярлалаа. зүгээрээ найзаа. Баярлалаа. Нэрээ. За, Баярлалаа. нэрээ. За, одоо дараагийн бэлэг 30 жилийн түүхтэй Бамбар брэнд. Авьяасаа мундаг үзүүлсэн болохоор бэлэг гардуулж байгаа шүү. За, юу найзуудаа. За. Баярлалаа. Та гурав ер нь бамбар зайрмгийг идчихсэн үү? Баярлалаа. Идчихсэн. Ямар амттай юм болоо? Гоё. Гоё амттай тийм ээ? Та гурав аль төрөлтөнд дуртай юм? Ягаан би дахир. Аа, би болохоор чатаргантай дуртай шүү дээ. Тийм үү? Аха. За, нэвтрүүлэгт маань ирж оролцсонд ямар санагдаж байна? Гоё. Гоё. Юу нь гоё юм? Аюулсаа үзүүлээд бэлэг авах. Аа, тийм шүү дээ, тийм ээ? За, нэвтрүүлэгт маань ирж оролцсон гурван хөөрхөн авьяаслаг найзууддаа маш их баярлалаа. Эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна заа юу? За. За, дөрвөлээ хамтдаа камер руугаа харж гаад нэвтрүүлгээ дуусгацгаая. За. Баярлалаа. Баяртай. Баяртай найзуудаа. Баяртай. Баяртай.